баярла. За би нэг хоёр зүйл хэлээд өргөё. За нэгдүгээрт бол Хэнтэй аймгаас сонгогдсон улсын их хурлын гишүүд, за хүсэлтэй аж ахуй өнгө үйлдвэрийн дэд сайд Ван Хүлэг Идэрбат гишүүн бидэд сумдуудаараа саяхан зүүн тал хойдлын сумдуудаараа яваад ирсэн. Одоо удахгүй 12 сарын 7-8 гээд ингээд наадлын сумдууд, урдлын сумдуудаараа явна. Байдал нөхцөл туйлын хүнд байна. Торгоо сонгогдсон гишүүний хувьд хэлэхэд бол манай Хэнтэй аймаг 2 жил дараалан энэ ганзуудын байдалтай байгаа. Зундаа бэлчээрийн ургамал одоо төдийлөн сайн гарахгүй. Намар хадлангийн шим дэжэл тааруу. Мал тэрчнийг одоо махан дарга энэ өвлийг давах хэмжээний тарга хүч авч чадаагүй. Ийм байдал энэ жилийн одоо ганзууд юу зуудын байдал бол маш эрт эхэлжлээ. Тав хүн маань одоо мэдж байгаа бах. Сонцгой комиссар ч одоо нэлээ яригдсан. Тэгэхээр энэ дээр нэг хэд хэдэн арга хэмжээ гэх яаралтай авмаар байгаа юм. Нэгдүгээр тул бол одоо энэ зурхны асуудал бол тухайн малчны асуудал, эсвэл орон нутгийн асуудал, эсвэл улсын онцгой комиссийн онцгой байдлын асуудал хариуцсан байгууллагуудын ажил гээд орхиж болмооргүй байгаамаа. Хурал засгийн газар онцгой комисс, за орон нутаг одоо их сайн хамтарч ажиллах хэрэгтэй байна. Орон нутгийн одоо улсууд бол бид мэдэн шүү дээ. Яг бодит байдал дээр бол ингээд нэг намын ажил, сонгуул жил болох юм бол эргээд тойроод одоо ингээд хаалгууд онголзуулаад яваад байдаг. Эсвэл одоо нэг оймай болох юм уу, нэг ямар нэгэн дэндгэлдүүл явдал болох юм бол хандив тусалцаа одоо нэхэд бүр одоо нэр усыг гаргацсан ингээд яваад байдаг. Гэтэл одоо яг ийм хүнд нөхцөл байдалд энэ хөдөөгийн одоо малчин түмэндээ туслах энэ ажлыг бол цогцоор нь хийх хэрэгтэй байна. Ягаад би энэ үгийг хэлж байгаа вөхөр зэрэг одоо энэ өдрүүдэд орон нутгийн иргэдийн төлөөлөгчдийн хуралдаж орон нутгийнхаа төсөв төлөвлөгөөг одоо баталж байгаа. Энэ төсөв төлөвлөгөөг одоо засгийн газар ин авч хэрэгжүүлэх гэж байгаа ажил, улсын онцгой комиссаас авч хэрэгжүүлэх гэж байгаа ажил та уйлд болох хэрэгтэй. За үүний цаа талд одоо аж ахуй нэгж байгууллагууд тухайн орон нутгад үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуй нэгж байгууллагууд одоо хамтарч ажиллах хэрэгтэй байна. Хүн болгон одоо эрвих тэрвихээр ингэж оролцож байж энэ одоо үйл хавралын хүндрэлийг бол ард нь ийм ажил хийхгүй бол одоо малчин хөдөөгийн сасан далайн дунд одоо цөөгүүлэх нь ингээд эдэн малын захад байж байгаа малчин хүн гэдэг бол дээшээ тэнгэр ол доошо газар хатуу ийм одоо хөрөлдсөний хариу тун хүнд одоо байна шүү. Тийм учраас нэгдүгээр тул бол энэ шатхууны хангалтын дээр онцгой анхаарах хэрэгтэй байна. Хөдөө орон нутгч нөгөө нэг хэдэн портрууд нь зайлуулж ил чуулдраад нөгөөдхөө хөдөлгөж ижил өвс тоос эсвэл одоо нэг жаахан мал мах шөлөө одоо зах зээл төрөх гээд ингээ явуудаг. Одоо хөдлөх юу аахгүй. Бэлзийн шатхууны дутагдал. За дээрэс нь одоо өвөл хүндрэх гээд байгааг тэртээ тэргүй ойлгомжтой байгаа учраас одоо жалга судгаар мал хүүлж хайж ийсэн дарууд эртхэн одоо эргэлтэн даруулыг бойли нядлаа гээд ингээ нядлдаг. Тэрийг нь одоо зах зээлд хөрөх тэрний хязгаарлаг. За өвс тэжээлийн асуудал маш хүнд байгаа шүү. Энэ өвлийн бэлтгэл, өвс тэжээл, түл, за түрүү наваа сөрөнгөө хэлдэг тэр эрүүл мэндийн асуудал. Энэ хүнийхээ эрүүл мэнд амьнаас энэ байдлыг одоо хэдүүлээ сайн анхаарч арга хэмжээ авахгүй бол болохгүй байх шүү. Нэг ийм хэд хэдэн юм дээр би бол зүгээр одоо асуугаад байх юм аалах. Санал. За Бодгоны мөнгийн Батэр дээр нэг шүүх хэллээ. Содмын чин зөрөгсөд цаг үеийн шинжтэй асуудлаар асуулах тавьж улсын хурлын гишүүдээс мулчтын эрүүл мэнд энэ засуудны нөхцөлд эрүүл мэндийн үйлчлэгээний чанарыг сайжруулах талаар асуулт асуух хэд байгааг учраас сануулж байна. Асуултанд хариул. Содмын чин зөрөгсөд Цэрэнбэлийн даваа сүрэн сайдын асуултанд хариул. Гишүүний асуултанд хариул. За даваа сүрэн гишүүний асуулт нэрвэл Эвиса чуулган дээр байжгаад гаднаас нь зочид орж ирсэн учраас зураг авахгүй л ингэж гарцсан хооронд ийм асуудал болжээ. Яг ер нь бол улирлын томоогийн дэгдэлт бас нэлийн хүндрэх төлөвтэй бол байна. Томоос төвчний дэгдэлтийг
тодорхой шалгуур хүчилчин зүйлсүүдээр дүгнэдэг таван удаас англиар бол авч үздэг. Одоо надад байгаа мэдлэлэр бол томоотус хүчний дэгдэлт 2 дугаар шатны төвшин буюу одоо итэвчлийн үе шатанд одоо байна гэсэн ийм мэдээллийг бол мэрэгжлийн байгууллагууд надад бол өгч байгаа. За цаг үеийн өвлжилтийн асуудал хүндэрч гацгаатай холбоотойгоор орон нутгийн эрүүл мэндийн байгууллагуудад эрүүл мэндийн сайдын албан даалгавар гаргаад өвлжилт хүндэрсэн үед малчтад ялангуяа хөдөөгийн иргэдэд чин дэрэгсэд гүцэл шаруул. Дахиад 1 минут. Цаг хүндэрсэн үед хөдөөгийн малчтад эмнэлгийн тусламж жүйлчлэгийг чанартай шуурхаа өргөхтэй албагдуулаад албан доллар гаргаад бэлтгийг нь бол хямд шалгаж юу ажиллаж байна. За онцгой хүмүүс дээр нэг асуудал яригдсан. Энэ хүндэрсэнтэй холбоотойгоор гадны аймагт болоод аймаг дотор сум хооронд отроор өвлжих малчтын судалгааг одоо яаралтай эрүүл мэндийн байгууллагуудад гаргаж өгөө гэсэн юм асуудлыг ярьж байгаа. Тэгээд онцгой хүмүүсийн дарга онцгой хүмүүсийн өдөрлгүүдэд бас чиглэл өгсөн. Энэ нэгдсэн мэдээлэл гараад түрүү бид нар аймгийн нэгдсэн эмнэлгүүд, сумдын нэгдсэн эмнэлгүүд эмнэлгүүдэд бас үүрэг чиглэл өгөөд отороор явж байгаа малчтад эмнэлгийн тусламж үйлчилгээ чанартай хүртээмжтэй өргөх талын бас арга хэмжээ бол авна. Тэгээд нэг одоо асуудал хүндэрч байгаа асуудал энэ цаг үе өвлжилт хүндэрсэнтэй холбоотойгоор эрүүл мэндийн байгууллагад судалгаа авч үзсэн эмнэлгийн төргийн тосны унаагүй ерөөс огт унаагүй болцсон байгаа нэг 50 сумын За зочид танилцуулъя. Улсын хурлын дэд дарга Салдангийн Одон Төвэгийн урилгаар Арангай аймгийн Их Тамир сумын ерөнхий боловсролын сургуулийн 1993 оны төгсөлд улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж эрхэм мөндөд дарангаачудаа төгсөгчдөө гэгээн дурсамж өдрийн баярын мэндийг өргөмжлүүлье. Иргэн дурсахуй их уулзалтанд нь улсын хурлын гишүүдийн нэр өмнөөс амжилт хүсье. За төмөр тогоогийн төвшин гишүүн асуулт сунаа.